Улбот байр суурийг намын залуу гишүүд дэмжигчүүд гаргаж байна. Намаа шинжлэлийн өөрчлөлт гэсэн чин хүсэлтэй залуусын нэгдэл болох нээлттэй арчилсан нам шинжлэлийн нэгдсэн хөдөлгөөнөөс өнөөдөр хэвлэхэнд хандлаа. Тэд маргааш болох арчилсан намын үндэсний зөвлөлдөх хорооны хурлыг нээлттэй хийхийг уриаллаа. За, ардчилсан намын залуу гишүүд дэмжигчдийн хувьд мөн л адил нам дотроо олон фракцтай байгаад шүүмжлэлтэй хандаж байгаагаа илэрхийллээ. Олон хуваагдхаас гадна боловсон хүчин мөрийн хөтөлбөртэй холбоотой асуудлуудж салхи оруулж идээ бэрийн шахах хэрэгтэй гэж үзэж байгаа учраас ийхүү нэгдэж эхний уриалга буюу үндэсний зөвлөлдөх хорооны хурлыг хэвлэл мэдээлэл олон нийтэд нээлттэй хийхийг уриалж байгаа юм. Энэ бол маш олон давуу талыг бий болгоно. Ерөөсөө энэ ямар асуудлууд богсчаад байгаа юм, тэр богсчаадсан асуудлыг хүртэл одоо олон нийтэд ил болгож одоо ингэж цэвэрлэж сайжруулж анханасаа одоо ингэж нээлт арчсан нам гэдэг энэ зарчмаа бий болгож явах ёстой. Ер нь бол ямар дүрм журмаар бид хоошид явах юм, дүрм журмаа яаж мөрдөх юм бэ гэдгээ хүртэл энэ дэр нээлттэй ярьж ард түмэнд гишүүд дэмжигчдээ бол ингэж нээлттэй болох нь хамгийн чухал байгаа юм л та. За, хоёрдугаарт нь бол энэ удаагийн арчилсан намын үндэсний зөвлөлдөх хорооны хуралдаан нь бол арчилсан намын шинжилгээг эхлүүлж байгаа чухал шийдвэрүүдийг гарах хуралдаан учраас бол энийг бол зөвхөн арчилсан намын гишүүдээр хязгаарлагдахгүй нийт иргэд олон нийт бас энэ хуралдаанаар ямар асуудлыг хилцэж шийдвэрлэх нь вэ гэдгийг нь бол хүлээж байгаа учраас бол нийлтийн явах шаардлагатай гэж үзэж байгаа ма. 12 сарын 6-нд болох намын хуралд бид нар өөрсний одоо намыг яаж шинжлэх үү гэсэн бүх бүтэц модель аль аль заалтуудыг өөрчлөх үү, цаашд ямар ямар одоо үйл ажиллагаа хэрэгжүүлэх үү гэдэгтээр өөрсдийн саналдыг өгнө. За, ерөнхийдөө бол бид нар бол дотоод ардчлалтай, ёс зүйтэй, санхүүжилт нь бол ил тод байдлыг хангасан бодлогын намыг одоо мэрэ зарчмын суурин дээр бол бий болохын төлөө зорж байгаа залуучууд гэж хэлж болно. Улс төрийн намууд өөр хорондоо ялгагддаг үзэл бодолтой байх ёстой. Бас тэнгэр тэмүүлсэн биш дүгнэж химжиж болдог мөрийн хөтөлбөрийг ард иргэдэд танилцуулдаг, дараа нь тэднэр дүгнүүлдэг болох ёстойг хэлж байна. Улс төрийн намыг шинчлэхэд нээлттэй байна гэдэг нь хамгийн ихний алхам болно гэдгийг тэд тодорхойлоод ийм уриалга гаргажээ.